Лотерей Монголд үндэсний лотерей. Сайн байцгаана, үзэгчдээ, үзэгч та бүхэнд орой мэндийг өргөе. Үндэсний лотерей нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Үзэгч та бүхэндээ Азийн тэнгэр эвэх болтугай гэсэн ерөөлөөр энэ удаагийн нэвтрүүлгийг эхэлье. За, ингээд энэхүү гурван машин зэрэг ажиллаад үзэгч та бүхний Азийн дөрвөн оронтой тоог гаргаж ирээсэй гэж би хүсэж байна. За, үзэгч та бүгдийн нүдэн дээр, үзэгч та бүгдийн хараа хяналтанд, за, манай энэ зочдуудын хараа хяналтанд энэхүү үндэсний лотерей нэвтрүүлэг манай явагддаг. За, манай мөн захирлуудын бас хараа хяналтанд явагддаг. Маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр шингэсэн энэхүү үндэсний лотерей монголчууд бид бүгдийг азтан болгохын төлөө зорж буй дөрөв дэгийн тохиолдолоор бид хүн нэвтрүүлгээ эхэлж байна. За, дөрөв дэгийн тохиолдолоор маш олон хүмүүсээс азтан болж байдаг. За, энэхүү дөрвөн тоо ямар утга учиртай вэ гэвэл тэгэлсийн хооронд та бүхэн дөрвөн тоо сонгох ёстой байгаа. Сонгосон дөрвөн тоодоо энэхүү гурван машины аль нэг дээр гарч ирэхэд та азтан болно. За, хамгийн гол утга учир нь юу вэ гэвэл та хэдэн төгрөгөөр оролцсон тэрхүү мөнгөнд дүн тань бооцоо болон үржүүлэх боломжтой. Энэхүү гурван машины өөр өөрсдийн гэсэн онцлог байгаа. Аль нэг 3 дугаар зэрэг онцлог машин дээр азын дугаар танд харахад таны бооцоо 500 дахин үржигдэнэ. 2 дугаар зэрэг онцлог машин дээр таны бооцоо 4 оронтой таарахад таны бооцоо 1000 дахин үржигдэж, 1 дугаар зэрэг онцлог машин дээр 2000 дахин үржигдэх боломжтой юм аа. За, тэгээд тэгээсийн хооронд та бүхэн утасны дугаар байдаг юм уу, машины арлын дугаар байдаг юм уу, төрсөн он сар өдөрч байдаг юм уу? За, таны өөрийн азтай гэсэн азыг авчрах тийм дугааруудаар оролцоорой гэж би бас сануулж хэлье. За, ингээд 3 дугаар зэрэг онцлог машин дээр тэг 8 7 9 гэсэн азын дугаар гарч иржээ. Тэг 8 7 9, тэг 8 7 9. Ингээд таны бооцоо 500 дахин үржигдэж байна. За, үргэлжлүүлээд 2 дугаар зэрэг онцлог машин дээр 9 1 тэг 4, 9 1 тэг 4, 91 тэг 4 гэсэн азын дугаар гарчсан байна. За, ингээд таны бооцоо 1000 дахин үржигдэж байна. За, 1-р зэрэг онцлог машин дээр 18 6 4, 18 6 4, 18 6 4, 18 64 гэсэн азын дугаар гарч ирлээ. Ингээд таны бооцоо 2000 дахин үржигдэж байна. За, тэгэхээр ахиухан мөнгөөр оролцвол та бүхэн илүү их мөнгөний азтан болно гэдгээ бас маш сайн ойлгоорой. За, ингээд 6 тэгийн тохирол анхаарлаа хандуулцгаая. Тэгээс 9-ийн хооронд та бүгдийн сонгосон 6 тоогоор одоо бүгд азаа үзнэ. За, тэрхүү азын 6 тоод энэхүү тавцан дээр гарч ирснээрээ та бүхэн, за, зургуулаа гарч ирэх юм бол 50 сая төгрөгийн азтан болох боломжийг бид хүн олгож байгаамаа. За, ингээд хамгийн эхний азын дугаар 7 гэсэн тоо гарч ирлээ. 7 гэсэн тоо гарч ирлээ. За, тэгээ та бүхэн мөнд азтай гэсэн өөрсдийнхээ азыг авчрах гэсэн азын дугааруудаараа оролцоорой гэж би бас та бүхэнд сонирхолж хэлье. 2 дахь азын дугаар 2 гэсэн тоо гарч ирлээ. 7 2. За, ингээд эхний 2 тоо таарснараа та 1500 төгрөгийн азтан болж эхэлж байгаамаа. 3 дахь азын дугаар таарснараа та 15,000 төгрөгийн азтан болох юм аа. За, 3 дахь азын дугаар бүгд хамтдаа харцгаая. 1 гэсэн тоо байна. 7 2 1, 7 2 1. Ингээд энэхүү 3 азын дугаар гарснараа та 15,000 төгрөгийн азтан болж байна. 15,000 төгрөгийн азтан болж байна. 4 дахь азын дугаар бүгд хамтдаа харцгаая. Тэг гэсэн тоо гарч ирлээ. Тэг гэсэн тоо гарч ирлээ. 7 2 1 тэг. За, ингээд та 150,000 төгрөгийн азтан болж байна. 4 тоо яг энэ дарааллын дагуу байрлалын дагуу таарснараа. За, ингээд 5 дахь азын дугаар 6 гэсэн тоо гарч ирлээ. 6 гэсэн тоо гарч ирлээ. 7 2 1 тэг 6, 7 2 1 тэг 6. Ингээд та сая 500,000 төгрөгийн азтан болж байна. Сая 500,000 төгрөгийн азтан болж байна. 6 дахь азын дугаар сая 500,000-ыг 50 сая төгрөг болон өөрчлөх 6 дахь азын дугаар 4 гэсэн тоо гарч ирлээ. 7 2 1 тэг 6 4 гэсэн азын дугаарууд байна. За, ингээд та 50 сая төгрөгийн азтан болж байна. За, магадгүй эхний тоо зурсан байвал сүүлээсээ та яг эхнийхээ тоо тааруулчихтайгаа адилхан. За, дүрм явагдана. Сүүлийн тоо 4, дараагийнх нь 6 байвал 1500, тэгээд цаашлаад 15,150,000, сая 500,000 хүртэлх хэмжээний мөнгийг хожих боломжтой. За, ингээд 1-ээс 42-ийн хооронд цифрүүдээр явагддаг 6 42-ын тохирол эхэлж байна. За, бүгдээ 1-ээс 42-ийн хооронд бүх тоонууд байгаа гэдгийг та бүхэнд харуулж байна. Яг дарааллын дагуу. За, ингээд тоглолтод оролцуулъя. Үзэгч та бүгдийн сонгосон азын 6 тоо таны амьдралыг бас бүрэн өөрчлөх 120 сая төгрөгийн азтыг тодруулахад бид хүн бэлэн болсон байна. 120 сая төгрөг гэдэг бол бас хэмжээшгүй их мөнгө гэж би хувьдаа бодож байна. Хүний амьдрал хэрэгтэй, хэрэгцээ болон үлдэх, хүний амьдралыг өөрчлөх мөнгө тэмдэгтэй. За, ингээд хамгийн эхний азын дугаар 33 гэсэн тоо гарч ирсэн байна. 33 гэсэн тоо гарч ирсэн байна. За, хоёр дахь газрын дугаар 12 гэсэн тоо гарч ирсэн байна. 2 гэсэн 12 гэсэн тоо гарсан байна. Үзэгч та бүхэн магадгүй нэвтрүүлгийг үзэж чадахгүй. За, нэвтрүүлгийнхаа Үзэх цаг дээр таны ажил авцаад байх юм бол та бүхэн за манай Facebook-ээр харах боломжтой. За яг тохирол явагдсаны дараа бид бүхэн Facebook дээр бас азийн дугаарууд, өдөр болгоны азийн дугаарууд ямар тоо гарсныг бид бүхэн бас уламжиж та бүхэнд тавьж байгаа. За ингээ 3 дахь азийн дугаар 6 гэсэн тоо гарч ирлээ. 33 12 6. За 4 дахь азийн дугаарыг бид хамтаа харцгаая. 39 гэсэн тоо гарч ирлээ. 33 12 6 39. Ингээ та 20 сая төгрөгийн наадсан болж байна. За Facebook манай үндэсний лотерей хаягийг та бүхэнд хийж өгье. Монголын үндэсний лотерей гэдгийг монгол гэрэлээр бичээд, монголоор бичээд, монгол фондоор бичээд та бүхэн азийн дугааруудаа интернетээр шууд гар утаснаас ч юм харах боломжтой юм аа. За 5 дахь азийн дугаар 1 гэсэн тоо гарч ирлээ. За ингээд 5 тоо тааснараа та 900 сая төгрөгийн наадсан болж байна. 33 12 6 39 1 гэсэн азийн дугаараар гарч ирсэн байна. 6 дахь азийн дугаар 120 сая төгрөгийн азийн дугаар 2 гэсэн тоо гарч ирлээ. 33 12 6 39 1 2 гэсэн азийн дугаарууд байна. За ингээд та 120 сая төгрөгийн наадсан болж байна. За ингээд 6 дахь азийн дугаарын араас 7 дахь азийн дугаар гарч ирж байгаа. Энэ бол бонус тоо. Бонус тоо. За бонус тоо маань 41 гэсэн тоо гарч ирлээ. За ямар нэгэн тоо зөрөөд азтан болоход нэг тоо саад одоод байвал оронд нь бонус тоогоо оролцуулаад тавиарай. За тэгэх юм бол та бүхэн мөн адил азтан болох боломжтой юм шүү. Бонус тоо танд таарах юм бол. За ингээд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Үзэгч та бүгдийг азийн тэнгэр байсан гэдэгт итгэлтэй байна. Азийг атгандаа. Баяртай үзэгчтэй. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.